бол тийм их нэг гэсэн бүрдэлхэн бол эхний эцэг тоглолтын гарч байна. Багийн хамгаалалт ноглогч юу Эрдэнэ их гранд гарлаа. За анжилийн бүх хотын тоглолтууд өмнөх тий. За Легонорди Макас тоглолтын эхний оноог яаж авах нь вэ? Мисаки хууртаар юм уу яваасан. Мегаван Мисаки тэнодог юм дийг дэмцэн хөвсгөл шинэ үеугаас өрсөлдөж байгаа. За эхний эцэг тоглолт эхний оноог аваад оноо нэрчлэгдлөө. За энэ хүснэгийн давлаг амжилттай хүлээж явсан Мисаки. За хаалт гой нэгтэрч байна. Хамт сүрэн хаалт руцалаа. Хечаверийг нөхөй явсан. Ард энэ нар амгаалсан. За тод үржлэгээр дүүм бүх хойлгогч нэг нэг найдаа дунд амгаашруу. За энэ хүснэн ануужинсоо хойлгогч. Дунд амгаачлаа. Гой дэмжүүлт. За Вильямсон нөхөн явсан наалаа. За 3 он. За Вильямсон давалт гүйцэтгэн. За Ампа сонсоорат энэ чинь тоглолтын гаранд байгаа. Пиняда. Энэ чинь тоглолтын гаранд байгаа. Сүнгүү их нарангийн нөхө. Гандахтгийн хамт сүрэн. Давалт руу гарсан байна. Давалт гүйцэтгсэн. Ампагийн давалт гоо. Халтаа солиор ивжээ. Тооны бүмэг талбан гадна онлаа. Ануужин. Хоёр дөрвөн дээр хорлол хөсгөд хорлолтой бөмбөг унагалаа. Хоёр бүгийн эхний эцэг тоглолтын оноо 15 болоо. 5 оноо тэргүүлэлт оноо өрсөлдөгсөн. Санчир магаас маш гоё дэмжлэг төрлөө. Лискэ ууралтаар явуулсан. Эрдэнэ их босгоод ирлээ. Сулан бүгд аваад дараагийн нөхө. За Лискэ дараагийн боломжийг алдсангүй. Тоглоогоор оноогоо авч оноо ярьцаг 6-10 болгоод ойртууллаа. За дараасаа хоёр тоглоо явуулсан. Эхний тоглоомыг хамгаалсан хэрэгтэй. Дараагийн тоглоомыг. Суурийн давуулалт. Баян жаргалын төлөв хоёр алтан сайдлуулж мушигсан Мисаки хамгаалаа сөрөг төлөв хоёлээ. Сайхан дээрээс өрсөн даар хонгорзуудын хамгаалтнаас гарч байна. Мигава Мисаки. Долоо арб болгоод оног ойртууллаа. Үрдөнгөө өгсөнгүү. Анужингийн давалт. Ампа дэмжилт өгсөн. Михалын гатад голсон хоёр дээр баян жаргалын хамгаалалт оноочтой олсон биш талтай чухаргүй бөмбөг явсан. За Мигава Мисаки. Сайхан сайхан хараатай хууралтууд явуулж байна. Хоббисиг засгаж явуулж байгаа. За Хоббис багийн эзэн Жамсран Жови Наранбаатар. Засгаж явуулагчийн одоо орчуулагчаар ажиллаж байгаа юм байна.